За мэдхэн өрхөмлөгчтэй Монголын үндэсний боловсрол сүг телевизээс хэрэглэн явуулдаг 50 сая он шоу нэвтрүүлгийн ээлжид дугаар эхэлж байна. Энэ удаагийн дугаар маань гэр бүлийн тусгай дугаар юм а. Ингээд өнөөдрийн дугаарт оролцох гэр бүлийнхнийгээ угтан авцгаая. За, сайн байна уу? За, сайн байна уу? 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 За. Өнөөдөр 50 сая он шоу нэвтрүүлгийн тусгай дугаар гэр бүлийн дугаар явж байна. За, ингээд гэр бүлээрээ хүрэлцэн ирсэн та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За, ингээд өөрсдөө манай телевиз үзэж байгаа үзэгчдэд, орон даяар үзэж байгаа үзэгчдэд товчхон танилцуулахгүй юу? За, энэ тусгай дугаарт бас гэр бүлийн усуд орох ёстой юм байна. Тэгээ би өөрийнхөө одоо гэр бүлийн гишүүд, хүүхдүүдээ дагуулж ирсэн юм. Тэгэхээр энэ юу гэхээр боловсрол суваг телевиз, ТV коктейлийн хамт олон маань хамтарч хөгжилтэй гэр бүл гэж олон ангид одоо инээдмийн кино хийж байгаа. Тэгээд энэ кинонд одоо миний том охины дүр тоглож байгаа. Од гэрэл манай жижигсэн Цэнд Давиш маань. За энэ манай дунд охин Тод гэрэл тоглож байгаа. Жижигсэн Бадам Цэцэг. Энэ манай хүргэн хүү. За. Тий. Одоо ирээдүйн хүргэн манай киноны одоо 40 ангит киноны бас төгсгөл рүү хүргэнээр орох юм байна. Тэгээ би одоо барыг төгсгөлийн зураг авалт явж байгаа юм. Тэгээ энэ манай дүлгөө юм чи. Миний хүргэн хүү хүчтэй хүзүүний хамттай гэж хүргэн хүүгээ бас дагуулж ирсэн. За ингээ гэр бүлийн маань бусад гишүүд одоо төгсгөлийн ангийн зураг авалтанд ороод байж байгаа. Тун удахгүй бас телевизээр гарнаа. Энэ боловсрол суваг телевизээр гарах юм байна. За. Манай эмнэлгийн захирал. Ёндон. Ёндон. Зөв. Аава. Минийхөө одоо тэмбэ гэдгийг харуулна шүү дээ. За ингээд та бүхэнд нэвтрүүлгийн дүрмийг танилцуулъя. Нэвтрүүлэг маань 8 асуулттай. 1-ээс 4 дахь асуултууд 4 хариулт гарч ирнэ. 3 дээр нь та бүхэн мөнгийг байршуулах боломжтой. 5, 6, 7 дахь асуултууд 3 хариулт гарч ирнэ. 2 дээр нь мөнгийг байршуулах боломжтой. Хамгийн сүүлийн 8 дахь асуулт 2 хариулт гарч ирнэ. Аль нэгэн дээр нь мөнгийг байршуулах боломжтой. Бүх асуултыг бодох хугацаа 1 минут. Сэдв бол өнөөдөр сонголт гэж байхгүй. Зөвхөн нэг л сэдв гарч ирнэ. Гэр бүлийнхэн маань сэдв гарч ирэнгүүт түүнийг дөрүүлээ хар зогсож хагаад за энэ хоёр маань үлдъя. Нөгөө хоёр маань одоо төр суужээ гэд хоёр нь тайзнаар үлдээд хоёр нь тусгай бэлдсэн өрөөнд дотор орж нөгөө хоёроо дэмжиж суунаа гэсэн үг. За нөгөө өрөөнд сууж байгаа хүмүүстэйгээ ингээд нэг нэгээрээ солигдно гэсэн үг. Харин нэг суусан хүн дахиж гарч ирэхгүй. Ийм дүрмтэй 8 асуулт хүртэл мөнгөндөө хурж болно. Та дөрвийн 50 сая төгрөг. Ингээд 50 сая төгрөгтэй боллоо. За. Нэг хурцлд бас нэг ясуу зүгээр үү. Дараа нэг юмсан. Харин яах вэ? Чи хурж үзнэ үү? Тэгж аяг шуналтай очих дээр. Би чамайг хараад байгаа. Ямар хүн манад хөргөө авах гэдэг энэ үг би хараад байгаа. 50 сая он шоу нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар бол гэр бүлийн дугаар, тусгай дугаар байгаа. Ингээд манай өнөөдрийн дугаарт бол эмч Ёндонгийн гэр бүлийнхэн маань хүрэлцэн ирсэн байна. Та дөрөвт 50 сая төгрөг байна. Надад 8 асуулт байна. Тоглолтоо эхлэе. Дуу хөгжим. За ямар ч дуу хөгжим байж болно шүү дээ. Амархан сайхан. Үгүй амархан гэж хөө чинь хөгжмийн зохиолч мохот тий дээрс нь хөгжмийн зүг. Яруу найрагч шүлэг. Тэгээ одоо сүүлийн үеийн хөгжмийн урсгалууд байж болно. За би өстө байхгүй. Зүгээр зоргийг хиймэр дагд юм аа. Зүгээр л явъя. Сайхан. За хин хоёр ч үлдэх үү? Харин аав бол тодорхой. За аав хинтэйгээ үлдэх үү? Аав сонгол аваад. За дуу хөгжим дээр одоо хүүхдүүд хэн нь үлдээ гэж бодож байна. Би бас хүргэн хүүгээ бас одоо ямар юм бэ? Хэрэгтэй юм дээр бас хүүгээ ашиглая. Миний хүү суухаар явсан. За юу тийшээ. Тийшээ. Амжилт. Ямар муугаа юу юм бэ? Сандраад байгаа юм. Амжилт хоёроо. Оролцогчдын маань нэг дахь асуултын сэдэв бол дуу хөгжим гэдэг сэдэв гарч ирсэн. За аав маань бол дунд охиноо авч үлдсэн. За хүргэн болон том охиноо бол сэлгээний тамирчдын суудлал руу оруулсан байгаа тийм ээ. Эхний асуултыг бол ямар ч байсан дунд охинтойгоо давж гарья гэж шийдсэн байгаа. Одоо ингээд дэлгэцэн дээр 4 хариулт гарч ирнэ. Нэгдүгээр дэлгэц хоодог бяцхан ангаахай. Хоёрдугаар дэлгэц нугасны муухай дэгдээхэ. Гуравдугаар дэлгэц ойн хүрэн баавгай. Дөрөвдүгээр дэлгэц олон янзын шувуунууд. Тоглоом хэмээх хүүхдийн дуунд
эдгээр амьтдын аль нь дуулагддаггүй вэ? Тоглоом. Тоодогдсон ангаахай, нугасны муухай дэгдэхээ, ойн хүн баавгай, олон янзын шувуунууд. Тоодог бит. Цаг явсан. Ангаахай, ай хүрэн баавгай, олон янзын шувуунууд. Зөв охин авч үзчихээ. Яна тэг. Яна. Цагийг зогсоох уу? За тэгээ. Тэгээ. За цагийг зогсоё гэдэг баяр хүргэе. За оролцогчд маань нэг дэх асуултанд хариулсан байна. Тоглоом гэдэг дуунд эдгээр үгнүүдийн аль үг нь дуулагддаггүй вэ? Аль амьтан нь дуулагддаггүй вэ? Гэсэн асуулт байна. Тоодог бяцхан ангаахай, нугасны муухай дэгдэхээ, ойн хүрэн баавгай, олон янзын шувуунууд гэсэн дөрвөн хувилбараас нугасны муухай дэгдэхээ гэсэн хувилбар дээр 50 сая төгрөгөө бүгдийг тавьсан байна. Яагаад тавьсан? За манай одоо дунд охин маань цэцэрлэгээр их хүмүүжсэн л дээ. Тэгээд ер нь цэцэрлэгтээ орж ирээд олон янзын дуу, хүүхдийн дуу муу дуулдаг байсан. Тэгээд тэрний дачхавья гарчих шиг байна. Цэцэрлэгийн багш нар маань бас сайн заасан байна. Тоодог бяцхан ангаахай гэдэг айн бүрэн байгуулч ингэдэг гэсэн. Хөдөлгөөнтэйгээр. Тийм, тэгээ олон янзын шоунууд дэр ингэдэг. Тоглоом. Нугасны муухай дэгдэхээ гэж байх. Нугасны муухай дэгдэхээ бол манай нөгөө үлгэр. Тийм үү? Тэгээд оролцогчд маань хариултандаа итгэлтэй байна. Зөв хариултыг харцгаая. Йоо. Намайг аа. За оролцогчд маань нэг дэх асуултаа амжилттай давж чадсан. Үнэхээр нугасны муухай дэгдэхээ гэж дуулагддаггүй юм байна. 50 сая төгрөг бүрэн бүтнээрээ байгаа. Одоо бид хоёр дахь асуултын сэдвийг харах гэж байна. Хувцас загвар. За оролцогчдын маань хоёр дахь асуултын сэдэв бол хувцас загвар гэсэн сэдэв байгаа. Одоо дэлгэцэн дээр дөрвөн хариулт нь гарч ирнэ. Нэгдүгээр дэлгэц Иесусийн дуртай өнгө. Хоёрдугаар дэлгэц хойд туйлын далбааны өнгө. Гуравдугаар дэлгэц харанхуйд танигдахын тулд. Дөрөвдүгээр дэлгэц Coca-Cola-ны реклам. Юутай хааваа. Санта Клаус улаангийн хувцастай байдгийн шалтгаан эдгээрийн аль нь вэ? Иесусийн дуртай өнгө, хойд туйлын далбааны өнгө, харанхуйд танигдахын тулд Coca-Cola-ны реклам. Цаг явда. Юу заяа. Есүсийн дуртай өнгө гэхэлэр одоо нэг Есүс өөрийнхөө дуртай өнгөөр Санта Клаусыг магадгүй нөгөө эн чин Америк талтай юм чин тийм байж болох юм. Гэхдээ хойд туйлын далбааны өнгө гэдэг. Ерөн зөвхөн Coca-Cola-ны реклам дээр Санта Клаус их гардаг даа тийм. Шинжид болохоор нэг удаа авсан. Энэ харанхуй танигдахгүй тулмууд. Тэр нэг кола. Үгүй Иесус гэдэг чинь яа тэр зүгээс 34 секунд. Есүс хойдод хөвдөр тавьчих. 25 секунд үдсэн байна. Иесусийн дуртай өнгө гэдэг дээр тавь. Үгүй харанхуй танигдахын тулд гэж. Харанхуй биш дээ. Юу юм бэ? Иесусийн дуртай өнгө гэдэг тавь. Гүй хойд төлмөр дээр тавьчих. Одоо 6 5 4 2 1 цаг дуустаа. Харанхуй танигдахгүй тул. За оролцогч маань хувцас цагуур гэсэн сэдвийг хоёр дахь асуултын сэдэв болгон хүлээн авсан. Дөрвөн хариулт гарч ирсэн байгаа. За харанхуйд танигдахын тулд гэсэн хувилбарыг яагаад орхисон бэ? Би зүгээр яг бодчих юм. Тас харанхуйд улаан өнгийн хувцас бас нэх их ядаргаад ах хувцас биш. Тийм үү? Тий, ер нь бол улаан гэдэг чинь одоо ингээд харанхуйд бид нар улаан өнгийн хувцас харъя гэж бодохгүй шүү дээ. Тэгэхээр харанхуйд хүн аль болох цайвар өнгө өмсчээж ядарна шүү дээ. Тий, тэгэхээр энэ чинь тэрийг орхичвоо. Тэрийг л ер нь орхичлаа. Хойд туйлын туяа гэж нэг сони юм байдаг шүү дээ. Маш их сони ингээд улаан өнгө байдаг байхгүй. Туяанд бол улаан, ягаан, хөх, цэнхэр гэдэг. Тэр хойд туйлын тэр өнгийг үзэж харуул бас их сонио. Coca-Cola-ны реклам гэж юу?
Аавс асуугаар. Coca-Cola ч өөрөө зүгээр улаан өнгийг бэлгэдэй явдаг. Тийм үү? А тэгээд ер нь дэлхийд дахинд юу гэдэг нь одоо мэдгүй бидний мэдэх одоо энэ хойд Орос ч гэдэг юм уу бид нэр рекламыг харж байхад ихэвчлэн Santa Claus Cola гэх рекламдах маягтай. Тэгээд Coca-Cola-ны нөгөө одоо рекламны одоо машин дээр одоо Santa Claus-ыг дүрслээ үзүүлсэн байдаг. Одоо ялангуяа бид нар одоо шинэ жилээр 31 хүрэхийн өмнө бол ер нь тувд Santa Claus Coca-Cola-ны реклам хоёрыг хамт үздэг шүү дээ. Оролцогч маань Иесусийн дуртай өнгө гэсэн хувилбар дээр 12 сая төгрөг тавьсан байна. Хойд туйлын далбааны өнгө гэсэн хувилбар дээр 9 сая төгрөг тавьсан байна. За, үлдсэн 29 сая төгрөгийг Coca-Cola-ны реклам гэсэн хувилбар дээр тавьсан байна. Харанхуйд танигдахын тулд улаан өнгөтэй байд хувцсыг сонгосон юм а гэдэг хувилбар дээр бол мөнгө тавиаг байгаа. Зөв хариултыг харцгаая. Биш юм байна. 12 сая төгрөг доош ундаа Иесусийн дуртай өнгө бол биш юм байна. За, ер нь захаасаа биш гэж яваад байна шүү. Яана. Арай одоо харанхуй танигдахгүй тулд нэг 21 сая төгрөг доош ундаа тэрвээ Coca-Cola-ны реклам байх юм бол оролцогч маань 29 сая төгрөгөөр нэвтрүүлгийг цааш дөрвөлжлүүлэх болно. Харин харанхуйд танигдахын тулд гэдэг хувилбар байх юм бол нэвтрүүлгийг өндөрлүүлэхээс өөр аргагүй болох нэ. арайч харанхуй танигдахын тулд цагаан л өнгө авсан юм уу? Тийм тод тий. Яа. Кола гэхдээ Аавта мөргөө. За, оролцогч маань хоёр дахь асуултандаа хариуллаа. 29 сая төгрөг тэдэнд үлдсэн. Харин 21 сая төгрөг доош унсан. Санта Клаусын хувцас яагаад улаан байдаг вэ гэвэл Coca-Cola-ны реклам юм байна. Тэгэхээр Санта Клаус маань бас нэлийн сүүлд үүссэн зүйл байж таархан тийм ээ. Coca-Cola маань 1895 он гэж бодглохлоор оролцогч маань одоо 3 дахь асуултынхаа сэдвийг харах гэж байна. Хүний бие. Яа. За нөгөө хоёроосоо сэлгээ хийх үү? Яах вэ? За ер нь Бэж дөө. ингээд одоо энэ охинтойгоо бас нэг эхний хоёроо явсан юм байна. Нэг 3 гэж үзээд яваад нөгөө хоёр маань бас юу гэж бодож байна вэ? Яа. За, оролцогч маань бол сэлгээ хийхгүйгээр энэ бүрэлдэхүүнээр 3 дахь асуултаа давах гэж үзье гэж шийдсэн байна. Сэдв бол хүний бие гэсэн сэдв байгаа. Одоо дэлгэцэн дээр 4 хариулт гарч ирнэ. Нэгдүгээр дэлгэц бөөр. Хоёрдугаар дэлгэц уушиг. Гуравдугаар дэлгэц өндгөвч. Дөрөвдүгээр дэлгэц нүд. Асуултыг харъя. Эдгээр хүний хос эрхтнүүдээс аль эрхтэн нь нэг төвшөнд биш яг зэрэгцэж байрладаггүй вэ? Нэг төвшөнд биш яг зэрэгцэж байрладаггүй вэ гэнэ. Бөөр, уушиг, өндгөвч, нүд. Өндгөвч бол тийм, нүд бол тийм. Бөөр бол нөгөө жижиг том байдаг. Өндгөвч юм биш үү? Юу гэнэ хөөе? бүр нөгөө аад хий. Эрхтнүүдээс Бүр нөгөө аад хий. бөөр энэ хойноо ингээд энэ хоёр бөөр чинь бас байж дээ. Тэгэд ингээд Хоёр нүд. Уушиг чинь 35 секунд үлдсэн байна. хос аль эрхтнүүдээс эрхтэн нэг төвшөнд биш. Яг зэрэгцэж байрладаггүй вэ гэж байна. Ер нь гэхдээ нарийн үзүүл заа юу. Хүний нүд бас яг нэг шулуунд байдаг. За, мөнгө барьшуулаарай. 24 секунд үлдсэн байна. Уушигч бай юу лээ. уушиг. Бүр нөгөө тодоогоор өдөртөө 50 штеп. 5 секунд үлдлээ. Мөнгө барьшуулаарай. Төвшөнд биш. Та тэгвэл уушиг Нэг төвшөнд өөр байдаг бай. Зэрэгцэж байрладаггүй вэ. Бүр нөгөө ихтэй. Уушиг биш үү? 7 6 Байрладаггүй вэ. Бүр нөгөө 50 штеп. 2 1 тагтаа. Яа. Гэхдээ яг нарийн зүгээр яг ер нь зүгээр хүний эд эрхтний яг нарийн үзүүл одоо ингээд Нарийн үзүүл бүгд өөр. нүд ч гэсэн нэг төвшөнд биш байгаа аахгүй юу? Ингээд дадий байна. Харж байгаа яг ийшээ дадий байгаа аахгүй юу? За миний ч бас нэг тийшээ дадий. Яг нэг төвшөнд биш. За, тэгтээ яг нарийн үзэх юм бол бүгд л тийм. Гэхдээ хоёр нүд нэг төвшөнд байна уугүй байгаа. Тийм үү? Хоёр чих байна уугүй байгаа. Өөр бас ингээд нэг л баймар л байгаа.
Би бас энэ охинд иргэдээд байгаа. За оролцогчд маань бол мөнгө байршуулсан байна. Бөөр уушиг хонж. Нүүд гэсэн хувилбар дээр 5 сая төгрөг тавьсан байна. Та нүдийг жоохон дайдаа гэж бодоод тавьсан уу? Яах зүгээр тэгээд сандраа тавьчихлаа. Нэгдүгээр дайдаа. Хоёрдугаар одоо бодоход би уушиг яг нэг төвшөнд биш байх болов гэж бодож байна. Энэ охиныгоо би бөөр гэдээ харал. Уул биштэй гэж бодох юм. Бөөр яг энэ хүний хойнд унжаад нэг шулуунд байд юм болов уу хүн болоод гэж боддог. 10. Уушиг гэсэн хувилбар дээр 10 сая төгрөг тавьсан байна. Нүүд гэсэн хувилбар дээр 5 сая төгрөг тавьсан. Үдснийг нь бөөр гэсэн хувилбар дээр тавьсан юм байна. Би зүгээр одоо бодоход уушиг нэг төвшөнд биш байх үйл гэж бодож байна. Өндгөвчин дээр болов уу? Уушигчин бол Өндгөвчийг бодсон уу? Өндгөвчийг бодсоо. Өндгөвч чинь нөгөө эргэжтэй гэж байгаа шүү. Сандрахтай явж за өндгөвч дор дээр байрны энтер гэж бодлоо сая. За оролцогч маань бөөр гэсэн хувилбар дээр 14 сая төгрөг, уушиг гэсэн хувилбар дээр 10 сая төгрөг, нүүд гэсэн хувилбар дээр 5 сая төгрөг тавьсан байна. Өндгөвчин дээр мөнгө тавиаг байгаа. Хэсгэн зар сурталчилгааны дараа эргээд уулзцгаая. Харъя. Эдгээр хүний хос эрхтнүүдээс аль эрхтэн нь нэг төвшөнд биш яг зэрэгцэж байрладаггүй вэ? Уушиг гэсэн хувилбар дээр 10 сая төгрөг тавьсан байна. Нүүд гэсэн хувилбар дээр 5 сая төгрөг тавьсан. Үдснийг нь бөөр гэсэн хувилбар дээр тавьсан юм байна. Эргэмчтэй та бүхэн яг одоо боловсролтой хөтөлбөрөөр 50 сая мөн шоу нэвтрүүлгийг үзэж байна. Өнөөдөр тусгай дугаараар гэр бүлийн 4 гишүүн оролцож байгаа. 3 дахь асуултанд хариулсан байгаа. Хүний биеийн хос эрхтнүүдээс аль эрхтэн нь бол нэг төвшөнд байрладаггүй вэ? Нэг төвшөнд зэрэгцсэн юм биш. Одоо би байдаггүй гэсэн асуулт байлаа. Бөөр гэсэн хувилбар дээр 14 сая төгрөг, уушиг гэсэн хувилбар дээр 10 сая төгрөг, нүүд гэсэн хувилбар дээр 5 сая төгрөг тавьсан. Тэр нүдийн тохойг биш нь тавьчихгүй. сүслэгтэй бөөрөө даруул үсэлдэг шүү дээ. Тэгэхэд энэ чинь юу юм? Яг юм хосороо ингэж хойно ингэж байрлаж учраас бөөрөө ингэж дарж байгаа гэдэг байхгүй. Тэгэхээр би бөөр биш. Тийм л дээ. Гэхдээ төвшний хувь тэр чинь хөдөлгөөнгүй байж байгаа. Нүд бол нэг төвшөнд юм байна. Яг жижиг том байдаг л ба. Зарим үнэх дайди. Нүдэн дээр тавьж байхын оронд өндгөвчин дээр тавьдаг биш. Яагаад? Өндгөвч өөр газар байдаг юм. Аагүй. Аа? За өнгөрсөн нэр. Өндгөвч. Яна. Уушиг биш болж таарлаа. 10 сая төгрөг мөн доош унсан. Нийтдээ 15 сая төгрөг доош унчаад байна. Хэрвээ бөөрөл биш байх юм бол өндгөвч болж таарлаа. Гүг харин бөөдөө шууд ороод хийчих гээд байгаа чинь. Мөнгө аваад. За ямар ч байсан бадам цэцэг маань бас нэг аминд орлоо бас. Би бөөрийн боловчхаад байсан юм. За олж. За ингээ оролцогчд маань 3 дахь асуултад авч чадсан 14 сая төгрөг тэдэнд байна. Одоо 14 сая тэдвийг харах гэж байна. Манай нэвтрүүлгийн ивент тэтгэгчдэр санхүүгийн боловсролыг дэмжигч Холомт банк, Туркийн цэвэр жимсний шүүс, Камек брэнд бидэнтэй хамтран ажиллаж байгаа байлаа. Бид одоо 4 дахь асуултын сэдвийг харах гэж байна. Тоглоом. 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 Тоглоом гэдэг чинь. Би ёстой тоглоомд марах хүн шүү дээ. Цом ах юм. Тий, манай одоо хамтарч тоглосон одоо бадан цэцэг маань бас үүргээ их сайн биелүүл дээ. За. Би бол одоо маш их баяртай байна. Да. За тэгээд тэнд сууж байгаа хоёр хүнээс бас өөртөө хэн нь ирвэрэ гэж юу? Одоо ирүүлэе гэж чадахгүй. Тэд нар ч өөрсдөө хэн нэг нь хараад ирээ. Та хэн нэг сонгож байна? За тоглоом. Манай хоёр юу ярьж байгаа хайлт нэг нь ирж байгаа бах гэж найдаж байна. Тоглоом чи дэрж чинь цоомог гэж. За. Тэгэхээр цоомоо. За. За ойлголоо. Эрэгтэй хүн те нөгөө тоглоом сонирхон би бол тоглоом тоглодог юм шүү. За ойлголоо. За таныг тусгай мэдээ өөрөөр өөрж байна. Баярлалаа. За баярлалаа.
За ингээд оролцогчдоо сэлгэхээр болсон. Тавсрах маань бол өөрийн дунд охин болох Бадам цэцгээ сэлгээний суудалд одоо тусгаалan бэлдсэн өрөө рүү явуулж оронд нь өөрийн хүргэн болох Соломон баярыг дуудсан байгаа. Ингээд Соломон баяраа угтаавцгаая. За таарын одоо дөрөвдүгээр асуултын сэдэв бол тоглоом гэдэг сэдэв байгаа. Тоглоом. Ямар тоглоом байхыг нь бол мэдэхгүй. Одоо дэлгэцэн дээр 4 хариулт гарч ирнэ. 1-р дэлгэц 8. 2-р дэлгэц 10. 3-р дэлгэц 12. 4-р дэлгэц 20. Чи мэднэ. Чи мэднэ. За хоёул хамаг бол За. Гэлийн боолын зураг гарч ирлээ. Энэ зурагт стандарт хөзрийн 1 боолыг харуулсан байна. Энэ хөзрийн 4 боолын нийт хэдэн нүд тоглогчд харагдах вэ? Юу гэсэн? Энэ хөзрийн 4 боолын. Хөзрийн 4 боолын нийт хэдэн? За одоо энэ хөзрөн дээр бол жишээ нь 2 нүд нааша харж байна шүү дээ. Тийм ээ? Нийт стандарт хөзрийн бүх боолын 8 нүд нааша харах байх вэ? Цаг явуулаа. Боолтой 8 юм шүү. 8 л шүү дээ. Чи мэдэн дээ. Гүгүн чинь би мэдэх юм байна. Зарим боолынх нь 2 нүд харж яадаг биш үү? Харин. Чи яг хөзрийн тоглодог юм боддоо. Бүгд ийм 2 та надад зарим 4 байдаг юм шүү. Надад итгэв. Зарим нь ингээд. Зарим нь ингээд харсан боол. Тэр чинь 2 нүдтэй, дороо 2 нүдтэй 4. 8 12 дээр тавих хоёул хуваагаад. Хуваасан дээ юм шүү тэгвэл. Яг мэдэхгүй юу? Шууд 8 юм биш үү? Урагшаа хасаад хэдэн секунд 30 уу? 30 секунд утсан байна. Энэ удаа хажуунаас Урагшаа харсан хөдрийн юу байдгүй юм да. Тийм үү? А? За чи За 8 дээр тавьчихгүй. Та итгэхгүй. Та дүнгээ фото та. ганц хоёрыг жаа хайхгүй юу? За яг ингэж тавьчих. Цаг дууссан. Оролцогч маань тоглоом гэсэн сэдвийг сонгосон байгаа. Стандарт хөзөр буюу дэлгэцээр гарсан байгаа гэлийн боол. Түүнтэй адилхан яг цэцгийн боол, дөрвөлжингийн боол, бундангийн боол гэж 4 боол байгаа. Хэдэн боолын нүд нааша харж байдаг вэ? Гэлийнх дээр бол 2 нүд нааша харж байна. Нийтдээ хэдэн нүд нааша харж байдаг вэ гэсэн асуулт байна. 8 гэсэн хувилбар дээр ихэнх мөнгөө тавьсан байна. Харин 12 гэсэн хувилбар дээр 3 сая төгрөг тавьсан байна. 10 бол биш үү? Яг зөв. 20 удаа арай учир нөгөө хөдрийн 2 удаа нааша харсан бас байж магадгүй. Тийм юм бол байхгүй. Байхгүй. Юу зүгээр хөдрийн нөгөө хүн нь шүү дээ, тэ. Хүн чинь бол боолоор яадгүй шал өөр юм байдаг үстэй. Тийм тэр бол. Ядаад ноён байдаг үстэй, тэ. Ноён хатан зөндөл юм байна. Боол гэдэг энэ тэ. 4 боол. Асуудалгүй зоригтой. За зөв хариултыг харцгаая. За 90 гүтг юм шиг өсөрдөг юм уу? Ганц боолыг нааш нь харуулна гэж байх бох. Би дандаа хосоор нэг очихгүй. 2 харна хажуу тийшээ харцсан байдаг гэхэд 2 удааны нааш нь харуул зурж магадгүй гэж бодоос. 4 боолын нийт хэдэн нүд тоглогчд харагдах вэ гэж. Асуудал бол баймаар юм те. Одоо шууд ингэн Энд одоо хэд харагдаад байгаа юм бэ? 2 л доо. 2 сар. Яг 2 байна уу? 2. Одоо 12 он. Тэгээ 12 онгоос тэр аюушгаа гаргаж ирэхгүй дуусчих юм яа. Би санагдаа өөрөө би ингэж гарч ирээгүй шүү. Таны дуудлагаар гарч ирсэн шүү би. 20 нүд бол байдгүй маа. Байхгүй байна. 12 гү шүү. 8 л байгаа хөө. 8 баха. Яг юм яаж мэдхгүйгээд 12. Хэрвээ 8 яг 10 байвал ч бас юм шүү. Арайгүй л. Гуаха. Oh my. Юу вэ? 11 сая төгрөг доош ундаа 8 нүдүүд наашаа харж байдгүй юм байна 4 боолын. Зөө. Чиш бүр айгүй ихтэй байсан бид нар. Харин тий.
Тэгээд яг хоёр удаанд наашаа хардаг байж магадгүй л гэж зүгээр таамаглаад. За аюуш тэндээс хоёр юм болж байгаа. Одоо 10 байж болов. Яа, нэрээ сая. Гэхдээ ер нь тоглож байгаа хүн боолын Мөнгө авч. За та тавьснараа. миний хөл дөнгөж орж ирсэн бас хамаг юм унгаасан бас. Хамаг юм унгаас. Юу яаж мэдгүйгээ. Яваалагч маань дөрөвд асуултаа давж чадлаа. 3 сая төгрөг тэдэнд үлдсэн байгаа. Стандарт хөзрийн 4 боолын нүднүүдийн тоолох юм бол нийт 12 нүд наашаа харж байдаг юм байна. 3 сая төгрөгтэй үлдсэн. Одоо бид 5 дахь асуултын сэдвийг харах гэж байна. Орос кино. Заавал мэднэ те. Энэ сэдв дээр шинээр хүн оруулж ирэх үү? Энэ багаараа явах Энэ уу? дэр манай бол асуудалгүй. Гүүш ястай аюултай. За энэ багаараа явах уу? Эсвэл сэлгээ оруулах юм уу? Би 11 сая алдсан чи явах уу? Тэгтээ бас. За хавтах энэ багаараа нэг яваад явахгүй да. Цаашаа явах шин. Цаашаа энэ авдаага засч одоо энэ дээр чинь зөв ажиллана гэж бодож явах уу гэж. За. Тэгээ яхаар болов? Энэ багаараа юу? Энэ багаараа Нэг явъя та. За оролцогчд маань 5 дахь асуултын сэдв болвол Орос кино гэсэн сэдв байна. Дэлгэцэн дээр одоо 5 дахь асуулт учраас 3 хариулт гарч ирнэ. 2 дээр нь манай 2 оролцогч мөнгө байршуулах боломжтой юм а. Одоо ингээд дэлгэцэн дээр хариултууд гарч ирнэ. 1-р дэлгэц Донго Юрий Никулин. 2-р дэлгэц Хулчгар Георгий Вицин. 3-р дэлгэц Хашир Евгений Моргунов. Шүүрэгт тохиолдсон явдал "We ажиллагаа" кинонд хэн нь агуулгын манаач эмгэнийг ухаан алдуулах үүрэг хүлээдэг вэ? Донго Юрий Никулин, Хулчгар Георгий Вицин, Хашир Евгений Моргунов. Цаг явлаа. За хэн нэг үлээ? Манай чинь миний ухаан алдуулах хүлээдэг бай. Кинон дээр ингэдэг штэ. Виц нөгөө нэг юм муурнууд барьж аваад нэг хиймэл юу нэг юм юутай ачууранда юм шингээчээд дарж унгаагаад байдаг үстэй. Юрий Никулин болохоор нэг юм хаалга онгоцох нэг юм бах барьчаад хадаа суулаад байдаг. Маргунун болохоор Маргунун яадаг лээ. Нэг цогтөг мөхтгөл юм хийх гэдэг үү? 35 секунд үлдсэн байна. Мөнгө байршуулаарай. Ухаан алдуулах үүрэг хүлээдэг вэ? Вицэн дээр тавьчих уу? Та өөрөө зовдод авчихгүй. За тэгэд Юрий Никулин гэдэг Маргунов ч цохиж мохож 22 секунд үлдсэн байна. Вах. Маргунов дээр. Маргунов ч яадаг лээ. Та өөрөө юу сайн мэдгүй. 10 9 8 7 6 5 4 3 2 1 цаг дууссан. За оролцогч маань Орос кино гэсэн сэдв 5 дахь асуултын сэдв болгон хүлээн авсан. Дэлгэцэн дээр бол Донго буюу Юрий Никулин, Хулчгар буюу Георгий Вицин, Хашир буюу Евгений Моргунов гэсэн 3 бидний мэдих жүжигчид байна. Харин Эрүгийн И ажиллагаа гэдэг кинон дээр дэлгүүрийн манаач эмгэнийг ухаан алдуулах үүргийг хэн хүлээдэг вэ гэсэн асуулт байлаа. Хулчгар буюу Георгий Вицин дээр 3 сая төгрөгөө тавьсан байна. Яагаад? Ер нь яг киноны үйл явдал жоохон санагдчихлаа. Энэ гурав ч нэг захтай ч үлээ юм зараад Маргунов ч нэг хяналт хийгээд Никулин зараад байж байгаа ч үлээ. Тэгээд энэ Вицин зараад байж байгаа юм аа. Тэгээд нэг юм хийчээд нэг муурнуудаа нэг шавар муурнуудаа ухаалдуулаад унгад тавиад нэг ингэж байдаг. Сүүлдээ эн чинь өөрийнхөө амыг таглаад ухаалдчихдаг шүү дээ. Дүрийн бас дүрийн хөтлөгдөөл явна шүү дээ. Гэт нэг ухаалтаа унцтэй. Би зүгээр Маргунов дээр нөгөө би хаата том хүн нэг юм цохиж хүнийг ухаалдуулах юм байдаг л үү гэдэг дээр зүгээр жоохон бодож байна. Гэхдээ яг үүрэг хүлээх нь Вицин хүлээн. Үүргийг бол Георгий Вицин хүлээдгээ гэж ерөнхийдөө бодож байна. 3 сая төгрөгөө тавьсан байна. Энэ бол 50 сая улчны нэвтрүүлгийн 5 дахь асуулт байгаа. Зөв хариултыг харцгаая. Маргунов нэг яах вэ гэж бодчих. Юу хийж чи?
Сони юм аа. Би түрүүнийхээ бодоод байгаа. Шокноос гарах. Шоконд орчлоо би. Яа. Моргунов бол биш юм байна. Түр хайхаа. Хайрга. Оролцогч маань 5 дахь асуултаа амжилттай давж чадлаа. 3 сая төгрөг тэдэнд бүрэн бүтнээрээ байсаар байгаа. Одоо бид 6 дахь асуултын сэдвийг харах гэж байна. Манай нэвтрүүлгийн ивент тэтгэгчдэр санхүүгийн боловсролыг дэмжигч Голомт банк, Туркийн Тамек брендийн цэвэр жимсний шүүс бидэнтэй хамтран ажиллаж байгаа үед бид одоо 6 дахь асуултын сэдвийг харах гэж байна. Сонин хачин. За яг ингэж бодож байна бас. Эхний охинтойгоо бас 3 үед явцсан, тий? Одоо бас цаамотойгоо бас 3 үе. Одоо чи хоёрыгаа хоёлоод авцсан. Бас 3 дахын. За яачсан? Хоёул сая-саяар нь 3 тавилаа гэхэд аюушаагаа оруулах боломж нэг байгаа тийм биз дээ. За оролцогчд маань бол 6 дахь асуултаа энэ бүрэлдэхүүнээр нэг яваад үзье гэж шийдлээ. 3 сая төгрөг манай оролцогчдод байгаа. Одоо дэлгэцэн дээр хариултууд гарч ирэх болно. Нэгдүгээр дэлгэц сансрын органик бит. Хоёрдугаар дэлгэц нян. Гуравдугаар дэлгэц мутант амьтан. Нидерланд улсын Амстердам хотын амтны хүрээлэнд нэгэн сонирхолтой үзмэр бүхий хэсэг 2014 онд нээгджээ. Энд ямар үзмэр нээгдсэн бэ? Сансрын органик бит, нянгийн үзмэр, мутант амьтдын үзмэр. Энэ нэг цаг явлаа. Сонсчихсон сандаад тань мутант амьд гэдэг тийм үү? аа. Нян сонирхолтой үзмэр бүхий хэсэг. Сансрын органик бит. Танд юм байна уу? Үзмэр нээгдсэн бай. Амстердам. Хаана гэсэн бэ? Хүрээлэн. Амтны хүрээлэн гэж байна шүү дээ. Амтны үрэлэн. Тэгэхээр тэр мутант амьтан байж болох нь Та инхүү. амтны хүрээлэн гэж байна тий? Тий. Амтны хүрээлэнд нэг сонирхолтой үзмэр хийсэн. Энэ ямар Сансрын органик бит гэж юм чи юу? бит шүү дээ. Зүгээр бит шүү дээ. Ням бас харуулж авсгал юм. Амтны хүрээлэн. Нянгаар үзсэн Ням юм. ч одоо тэгээд ийм томруулдаг шидээр хардаг. 23 секунд үлдсэн байна. Томруулдаг шидээр ингээд ийм ням энэ чинь сонирхолтой үзмэр шүү дээ. Няндаас юм. Тий? 17 секунд үлдсэн байна. Амтны хүрээлэнд нэг том томруулдаг шидээр цаана ийм ням байна гэдэг хэлчих юм. 9, 8, 7, 6, 5, 4, 3, 2, 1. Цаг дуусна. Амтны хүрээлэн. Ян чи амтнд байх. Одоо яах вэ юм тэгээд За оролцогч маань 6 дахь асуултанд хариулсан байна. Нидерландын Амстердам хотын амтны хүрээлэнд 2014 оноос нэгэн шинэ үзмэр бий болсон юм байна. Үзэгчдийг бол нэгэн татж байгаа юм байна. За тэр нь бол ямар амттын үзмэр, онцгой үзмэр байгаа юм бэ? Мутант амттын үзмэр, нянгийн үзмэр, сансрын органик битүүдийн үзмэр гэсэн 3 хувилбар байна. Оролцогчд маань мутант амттан гэсэн хувилбар дээр 2 сая төгрөг, нян гэсэн хувилбар дээр 1 сая төгрөг, сансрын органик бит гэсэн хувилбар дээр мөнгө тавиаг байна. Яагаад мутант амттан дээр тавьсан? яг нь ер нь одоо сүүлийн үед энэ одоо энэ атомын цахилгаан станц ч юм уу те янз бүрийн дэлбэрэлт мэдрүүлэлт юм хумнаас болж одоо амьтад их өөрчлөгдөж хувирдаг шүү дээ. Их сонь амт одоо энэ юунд Чернобыльд ч юм одоо үүссэн гарцсан байгаа гэж байгаа. Тэгээ ер нь дэлхийн нийтэд бол ийм сонирхолтой амьтад бол их бий болсон. Америкт тэгэхэд асар том царцаа нөгөө тариалангийн талбайны хүний одоо машин дээр байсан гэрчшээтэй. Тэгэнгүүт л одоо юу гэдэг энэ улс орн бол ер нь одоо энэ мутант амьтдыг их сонирхуулж хийж болох талтай. Энэ томрол яаж мэдгүүлсэн байж их юм бэ? Ингээд үзэхээр Хүмүүс ороод янгууд янз бүр нянгуудыг ингээд бүр одоо нөө бөөс мөөсийг ч бүр ингээд томруулаа хараад ийм амтан байдгийг байж тээ. гэдэг ч юм уу тий гэж бодчихл одоо. Энэ бол зүгээр сансрын органик бит хийж байгаа байхгүй тий. Зөв хариултыг харцгаая. Мутант амьтан бол биш юм байна. 2 сая төгрөг доош унсан байгаа. Хэрхэн үзэгчтэй зар сурталчилгааны дараа эргээд уулзцаая. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч iPhone-ы албан ёсны борлуулагч Mobicom.
Нидерланд улсын Амстердам хотын амтны хүрээлэнд нэгэн сонирхолтой үзмэр бүхий хэсэг 2014 онд нээгджээ. Энд ямар үзмэр нээгдсэн бэ? Нян гэсэн хувилбар дээр 1 сая төгрөг, сансрын органик бит гэсэн хувилбар дээр мөнгө тавиаг байна. Зөв хариултыг харцгаая. Таамсан бол биш юм байна. 2 сая төгрөг доош унсан байгаа. Эргүүлжтэй та бүхэн яг одоо боловсролсон телевизээр 50 сая мөн шоуны нэвтрүүлгийг үзэж байна. Нэвтрүүлгийн оролцогчид маань өнөөдрийн тусгай дугаар буюу гэр бүлийн дугаар хүрсэн ирсэн оролцогчид маань одоо 6 дахь асуултанд хариулж байна. 2014 оноос Нидерландын Амстердам хотын амтны хүрээлэнд нэгэн сонирхолтой үзмэр үзэгчдийг татгуулсан байна. Энэ ямар үзмэр вэ гэсэн асуулт байлаа. Мутант амьтдын үзмэр байсан гэдэг хувилбар дээр 2 сая төгрөг тавьсан боловч доош унсан. Биш болж таарсан. Одоо харин нян сансрын органик бит гэсэн хоёр хувилбар байна. Нян гэсэн хувилбар дээр 1 сая төгрөг тавьсан байгаа. Энэ баг сонирхолтой гэж байгаа юм чинь. Яа. Мөнгө. Зургаат асуултаа давж чадлаа. Гэхдээ 1 сая төгрөгтэй үлдсэн байгаа. Одоо бидний өмнө 7-8 гэсэн 2 даваа үлдээд байна. Одоо ямар тактик хэрэглэе гэж бодож байна? Одоо асуултаа харахад ер нь аюушигаа гаргаж ирээ да. Тэгээд багаараа сэдвээ харчаад тэгээд багаа оруулж ирээ. Тэгээ ер нь бол тэгээд юу ч мэддэг ч юм хэрвээ яг гараад ирлээс бүр 100% мэддэг юм байж бас харъя. 1 сая төгрөгтэй үлдсэн. Одоо бид 7 дахь асуултын сэдвийг харах гэж байна. За сэдвээ харъя. Интернет. За сэдв бол интернет. Энд юу дээ. Сэлгээ их үү? Сэлгээ. Яста залуучууд л Аюушигаа гаргаж ирээ тий. За. Бас нэг гишүүн болох одоо том охин цэнд аюушигаа оруулж ирэх нь байна. за. Цомото их баярлаа. Тавьсан онц шоу нэвтрүүлгийн 7 дахь асуултан дээр тулж ирсэн байгаа. Сэдв бол интернет. За ингээд сэлгэгдэн орж ирж байгаа цэнд аюушигаа угтан авцгаая. За баяр хүргэе. Уг нь гайгүй яваад биш үү? Шинээр орж ирсэн багийн хоёр гишүүдтэй. Сая намайг 8.12 яав. Үүний дараа 8 ердөө 1 сая төгрөг үлдсэн байгаа. Сэдв бол интернет гэсэн сэдв байгаа. Одоо дэлгэцэн дээр 3 хариулт гарч ирнэ. Та тэр санда биш аюу сайн. Нэгдүгээр дэлгэц хөргөгчөнд толгоогоо хийсэн хүмүүс. Хоёрдугаар дэлгэц бие засж байгаа амьтад. Гуравдугаар дэлгэц богч ажиллаж байгаа хүүхдүүд. Google сайтаас 2 4 1 5 4 3 9 тэг 3 гэсэн тоонуудаар зурган хайлт хийхэд зөвхөн нэгэн өвөрмөц төрлийн зургнууд гарч ирдэг байна. Энэ тоонуудаар ямар зургнууд гарч ирдэг вэ? Йоо. Яна. Энийг бол үнэхээр буудахаас өөр арга байхгүй юм байна. 2 4 энэ чи ямшлог хөөх боломж олох тий. Юу вэ? Өвөрмөц төрлийн юу гэсэн бэ? хөргөгчөнд толгоогоо хийсэн хүмүүс бие гарч ирдэг байна. богц ажиллаж байгаа хүүхдүүд. Өвөрмөц төрлийн зургнууд. Өвөрмөц. Энэ үү? Би засж байгаа энэ дээр тавих юм байна да. Би л авч гисэн ингэж бодож байна. Ажиллаж байгаа хүүхдүүд бол нэг Хугацаа байна. 25 секунд үдсэн. хөргөгчөнд толгоогоо хийсэн ч бас өвөрмөц л. Гэтэ тэрийг зургийг авах гэж Би засж байгаа амьтад гэх юм бол тэ байж өвөрмөц төрлийн зургнууд гэдэг. За ингэж буутахаас өөр аргагүй. толгоог Үнэхээр ингэж хайж үзв. Харин энийг дараа нь ингэж хайж үзмээр юм байна. харин тийм 10 9 8 7 6 5 4 3 2 1 сандоста. Эргүүлжтэй 50 сая уул шоу нэвтрүүлэг маань үргэлжилж байгаа. Нэвтрүүлэгт оролцож байгаа хоёр оролцогч маань 7 дахь асуултанд хариулсан байна. Чин толгоогоо хийсэн хүмүүс
бие засч байгаа амьтад, богт зажилж байгаа хүүхдүүд гэсэн 3 хувилбар байлаа. Ерөнхийдөө бол боломжийг бодож үзв үү? Хөрөгчин толгоогоо хийсэн хүмүүс гэхээр айгу олон таан дээр хүн болгон толгоогоо хөрөгчөнд хийгээд тахгүй учраас тийм олон зураг илэрхгүй байх гэж боддог байхгүй. Бийцж байгаа амьтад бол яг амьтны ертөнц гэдэг ч юм уу, амьтны ямар нэгэн нэвтрүүлгүүд ч юм уу, тийм юунууд, фотонууд бас их байх магадaltaй гэж бодоод байна л та. Яг энэ тоогоор хайлт ихэд аль нь гарч ирэх вэ гэдэг л сонирн байгаа. Тэр бол мэдэхгүй. Тэрнээс энэ тооны ард ямар ч одоо өвөрмөц төрлийн зургнууд байдаг. Зургнууд байлгаж болно шүү дээ. Тийм ээ. Богц ажиллаж байгаа хүүхдүүдийг ч гэсэн өвөрмөцөөр хийж болно. Жижигэн хөөрхөн хүүхдүүд үлдээгээд нөгөө бохин хагараад урууламын ялцсан тий тэгээд бохоо булаацсан ингээд янз бүр тэгээд ер нь ягаад бие засж байгаа амьтад дээр тавив? Яг нөгөө зургнууд би болохоор нөгөө зургнууд мод гэсэн болохоор тэр болгон нэг хөрөгчөнд хүмүүс толгоогоо игээ зураг аваад авах болов явах бол гэдэг юм ботцъя. Тэгээд одоо ингээд бодоод хахад бол хамгийн өвөрмөц нь бол хөрөгчөнд толгоогоо хийсэн хүмүүс явах магадaltaй юм бэ. Яг тэр тэр болгон хүмүүс тэг сэтгэхгүй шүү дээ тий. За оролцогчд маань ямар ч байсан бие засж байгаа амьтад гэсэн хувилбар дээр 1 сая төгрөгөө тавьсан байгаа. Энэ бол 50 сая уул шоу нэвтрүүлгийн 7 дахь асуулт. Зөв хариултыг харцгаая. Богч ажиллаж байгаа хүүхдүүд бол байдаггүй юм байна. За, Google-ийн саяны тоо бүхий тоонууд руу орох юм бол тийм ээ сайт руу орох юм бол хөрөгчин толгоогоо хийсэн хүмүүсийн зураг байдаг юм байна. Нэвтрүүлэгт маш амжилттай оролцож 7 дахь асуултыг хүртэл амжилттай оролцож чадлаа. Үнэхээр сайхан оролцлоо. Та бүхэн ажлын амжилт хүсье. За баярлалаа. Баярлалаа. За. Иргэмжтэй 50 сая уул шоу нэвтрүүлгийн тусгай дугаар үүгээр өндөрлж байна. Дараагийн дугаараар уулзлаа. Хүрвээтэй. Юм яаж бүхгээд 10. Хэрвээ 8 яг 10 байвал бас юм шүү. Арайгүй л үү. Гуахаа. Юу вэ? 11 сая төгрөг доош ундаа 8 нүдүүд наашаа харж байдгүй юм байна. 4 боолын. Зөө. Чиш бүр айгүй ихтэй байсан битээ. Харин тийм. Тэгээд яг 2 удаанд наашаа хардаг байж магадгүй л гэж зүгээр таамаглаад. За аюуш тэндээс өөр юм болж байгаа яа. 10 байж болоо. Яа, нэрээ сая. Гэхдээ ер нь тоглож байгаа хүн бол юу харахгүй. Мөнгө авах. Миний хөл дөнгөж орж ирсэн бас хамаг юм унгаасан бас.
Хамгийн мунгаас нь. Юу яаж мэдгүй. За оролцогчид маань дөрөвт асуултаа давж чадлаа. 3 сая төгрөг тэдэнд үлдсэн байгаа. Стандарт хөзрийн 4 боолын нүднүүдийн тоолох юм бол нийт 12 нүд наашаа харж байдаг юм байна. 3 сая төгрөгтэй үлдсэн. Одоо бид 5 дахь асуултын сэдвийг харах гэж байна. Орос кино. Заавал мэднэ те. Энэ сэдвээр шинээр хүн оруулж ирэх үү? Энэ багаараа явах энэ уу? дэр манай бол асуудалгүй. Гүүш ястаа аюултай. За энэ багаараа явах уу? Эсвэл сэлгээ оруулах юм уу? Би 11 сая алдсан чи явах уу? Тэгтээ бас. За хавтгах энэ багаараа нэг явахгүй да. Цаашаа явах шин. Цаашаа энэ авдаага засч одоо энэ дэр чинь зөв ажиллана гэж бодож явах уу гэж. За. Тэгээ яхаар болов? Энэ багаараа юу? Энэ багаараа яв. Нэг явъя та. За оролцогчд маань 5 дахь асуултын сэдв болвол Орос кино гэсэн сэдв байна. Дэлгэцэн дээр одоо 5 дахь асуулт учраас 3 хариулт гарч ирнэ. 2 дээр нь манай 2 оролцогч мөнгө байршуулах боломжтой юм а. Одоо ингээд дэлгэцэн дээр хариултууд гарч ирнэ. 1-р дэлгэц Донго Юрий Никулин. 2-р дэлгэц Хулчгар Георгий Вицин. 3-р дэлгэц Хашир Евгений Моргунов. Шүүрэгт тохиолдсон явдал үе ажиллагаа кинонд хэн нь агуулгын манаач эмгэнийг ухаан алдуулах үүрэг хүлээдэг вэ? Донго Юрий Никулин, Хулчгар Георгий Вицин, Хашир Евгений Моргунов. Цаг явлаа. За хэний нэг үлээ? Манай чимээ ухаан алдуулах хүлээдэг бай. Кинон дээр ингэдэг штэ. Вицэн нөгөө нэг юм муурнууд барьж аваад нэг хиймэл юу нэг юм юутай ачууранда юм шингээчээд дарж унгаагаад байдаг үстэй. Юрий Никулин болохоор нэг юм хаалга онгоцох нэг юм бах барьчаад хадаа суулаад байдаг. Маргунуу нь болохоор Маргунуу нь яадаг вэ? Нэг цогтөг мөхтөг юм хийх гэдэг үү? 35 секунд үлдсэн байна. Мөнгө байршуулаарай. Ухаан алдуулах үүрэг хүлээдэг вэ? Вицэн дээр тавьчих уу? Та өөрөө зөрчил авчих уу? За тэгэхээр Юрий Никулин гэдэг Маргунуу ч цохиж мөхөж 22 секунд үлдсэн байна. Вау. Маргунуу дээр Маргунуу ч яадаг вэ? Та өөрөө юу сайн мэдгүй. 10 9 8 7 6 5 4 3 2 1 хандуулсан. За оролцогчд маань Орос кино гэсэн сэдв 5 дахь асуултын сэдв болгон хүлээн авсан. Дэлгэцэн дээр бол Донго буюу Юрий Никулин, Хулчгар буюу Георгий Вицин, Хашир буюу Евгений Моргунов гэсэн 3 бидний мэдих жүжигчид байна. Харин Эр үгийн И ажиллагаа гэдэг кинон дээр дэлгүүрийн манаач эмгэнийг ухаан алдуулах үүргийг хэн хүлээдэг вэ гэсэн асуулт байлаа. Хулчгар буюу Георгий Вицин дээр 3 сая төгрөгөө тавьсан байна. Яагаад? Ер нь яг киноны үйл явдал жоохон санагдчихад байна. Энэ гуравч нэг зах дээр ч үлээ юм зараад Маргунов ч нэг хяналт хийгээд Никулин зараад байж байдаг ч үлээ. Тэгээд энэ Вицин зараад байж байгаа юм аа. Тэгээд нэг юм хийчээд нэг муурнуудаа нэг шавар муурнуудаа ухаалдуулаад унгад тавиад нэг ингэж байдаг. Сүүлдээ эн чинь өөрийнхөө амыг таглаад ухаалцдаг шүү дээ. Дөрийн бас дөрийн хөтлөгдөөл явна шүү. Гэт нэг ухаалтаа унц тий. Би зүгээр Маргунов дээр нөгөө би хаата том хүн нэг юм цохиж хүнийг ухаалтуулах юм байдаг үү гэдэг дээр зүгээр жоохон бодож байна. Гэхдээ яг үүрэг хүлээх Вицин хүлээн. Үүргийг бол Георгий Вицин хүлээдгээ гэж ерөнхийдөө бодож байна. 3 сая төгрөгөө тавьсан байна. Энэ бол 50 сая уул шоуны нэвтрүүлгийн 5 дахь асуулт байгаа. Зөв хариултыг харцгаая. Маргунов нэг яах вэ гэж бодчих. Юу хийж чи? Сони юм аа. Би түрүүнийхээ бодоод Шокноос гарах. шоконд орчлоо би. Яа, Моргунов бол биш юм байна.
Оролцогч маань 5 дахь асуултаа амжилттай давж чадлаа. 3 сая төгрөг тэдэнд бүрэн бүтнээрээ байсаар байгаа. Одоо бид 6 дахь асуултын сэдвийг харах гэж байна. Хариуллаа 29 сая төгрөг тэдэнд үлдсэн. Харин 21 сая төгрөг доош унсан. Санта Клаусын хувцас яагаад улаан байдаг вэ гэвэл Coca-Cola-ны реклам юм байна. Тэгэхээр Санта Клаус маань бас нэлээд сүүлд үүссэн зүйл байж таархан тийм ээ. Coca-Cola маань 1895 он гэж бодглохоор оролцогч маань одоо 3 дахь асуултынхаа сэдвийг харах гэж байна. Хүний бие. Яа. За нөгөө хоёроосоо сэлгээ хийх үү? Яах вэ? За ер нь Бэж дөө. ингээд одоо энэ охинтойгоо бас нэг эхний хоёроо явсан юм байна. Нэг 3 гэж үзээд яваад нөгөө хоёр маань бас юу гэж бодож байна вэ? Яа. За оролцогч маань бол сэлгээ хийхгүйгээр энэ бүрэлдэхүүнээр 3 дахь асуултаа давах гэж үзье гэж шийдсэн байна. Сэдв бол хүний бие гэсэн сэдв байгаа. Одоо дэлгэцэн дээр 4 хариулт гарч ирнэ. Нэгдүгээр дэлгэц бөөр. Хоёрдугаар дэлгэц уушиг. Гуравдугаар дэлгэц өндгөвч. Дөрөвдүгээр дэлгэц нүд. Асуултыг харъя. Эдгээр хүний хос эргэтнүүдээс аль эргэтэн нь нэг төвшөнд биш яг зэрэгцэж байрладаггүй вэ? Нэг төвшөнд биш яг зэрэгцэж байрладаггүй вэ гэнэ. Бөөр, уушиг, өндгөвч, нүд. Өндгөвч бол тийм, нүд бол тийм. Бөөр бол нөгөө жижиг том байдаг. Өндгөвч юм биш үү? Юу гэнэ хөөе? Бөөр нөгөө аад хий. Өндгөвч эргэтнүүдээс Бөөр нөгөө аад хий. бөөр энэ хойноо ингээд энэ хоёр бөөр чинь бас байж дээ. Тэгэд ингээд Хоёр нүд. Уушиг чинь 35 секунд үлдсэн байна. хос аль эргэтнүүдээс эргэтэн нэг төвшөнд биш. Яг зэрэгцэж байрладаггүй вэ гэж байна. Ер нь гэхдээ нарийн үзүүл заа юу. Хүний нүд бас нэг шулуунд байдаг. За мөнгө барьшуулаарай 24 секунд үлдсэн байна. Уушигч юу юу лээ. уушиг. Бөөр нөгөө тодоо өөр өдөртөө 50 штеп. 5 секунд үлдсэн мөнгө барьшуулаарай. Төвшөнд биш. Та тэгвэл уушиг Нэг төвшөнд өөр байдаг вэ? Зэрэгцэж байрладаггүй вэ. Бөөр нөгөө ихтэй. Уушиг биш үү? Одоо 6 Байрладаггүй вэ. Бөөр нөгөө 50 штеп. 2 1 Гэхдээ яг нарийн зүгээр яг ер нь зүгээр хүний эд эрхтний яг нарийн үзүүл одоо ингээд нарийн үзүүл бүгд чиний нүд ч гэсэн нэг төвшөнд биш байгаа аахгүй юу? Ингээд дадий байна. Харж байгаа яг ийшээ дадий байгаа аахгүй юу? За миний ч бас нэг тийшээ дадий. Яг нэг төвшөнд биш. За тэгтээ яг нарийн үзэх юм бол бүгд л тийм. Гэхдээ хоёр нүд нэг төвшөнд байна уугүй байгаа. Тийм үү? Хоёр чих байна уугүй байгаа. Өөр бас ингээд нэг л баймар л байгаа. Би бас энэ охинд иргэдээд байгаа охинд. За оролцогч маань бол мөнгө байршуулсан байна. Бөөр уушиг. Нүд гэсэн хувилбар дээр 5 сая төгрөг тавьсан байна. Та нүдийг жоохон дадий гэж бодоод тавьсан уу? Яах зүгээр тэгээд сандраа тавьчихлаа. Нэгдүгээр дадий. Хоёрдугаар одоо бодоход би уушиг яг нэг төвшөнд биш байх болов гэж бодож байна. Энэ охиныгоо би бөөр гэдээ харал. Уул биштэй гэж бодох юм. Бөөр яг энэ хүний хойнд унжаад нэг шулуунд байд юм болов хүн болоод гэж боддог. 10. Уушиг гэсэн хувилбар дээр 10 сая төгрөг тавьсан байна. Нүд гэсэн хувилбар дээр 5 сая төгрөг тавьсан. Үлдснийг нь бөөр гэсэн хувилбар дээр тавьсан юм байна. Би зүгээр одоо бодоход уушиг нэг төвшөнд биш байх үйл гэж бодож байна. Өндгөвчн дээр болов уу? Уушиг бол Өндгөвчийг бодсон уу? Өндгөвчийг бодсоо. Өндгөвч чинь нөгөө эргэтэн гэж байгаа шүү. Сандрахтай байж за өндгөвч чинь доор дээр байрлал энэ төр гэж бодлоо сая. За оролцогч маань бөөр гэсэн хувилбар дээр 14 сая төгрөг, уушиг гэсэн хувилбар дээр 10 сая төгрөг, нүд гэсэн хувилбар дээр 5 сая төгрөг тавьсан байна. Өндгөвчн дээр мөнгө тавиаг байгаа. Хэсгэн зар сурталчилгааны дараа эргээд уулзцгаая. Харъя. Эдгээр хүний хос эргэтнүүдээс аль эргэтэн нь нэг төвшөнд биш яг зэрэгцэж байрладаггүй вэ? Уушиг гэсэн хувилбар дээр 10 сая төгрөг тавьсан байна. Нүд гэсэн хувилбар дээр 5 сая төгрөг тавьсан. Үлдснийг нь бөөр гэсэн хувилбар дээр тавьсан юм байна. Тэгмэд
үзэгчдээ та бүхэн яг одоо боловсрол хөгжлөөр 50 сая уул шоуны төлөвийг үзэж байна. Өнөөдөр тусгай дугаараар гэр бүлийн 4 гишүүн оролцож байгаа. 3 дахь асуултанд хариулсан байгаа. Хүний биеийн хос эрхтнүүдээс аль эрхтнүүд нэг төвшөнд байрладаггүй вэ? Нэг төвшөнд зэрэгцээ юм биш. Одоо би байдаггүй гэсэн асуулт байлаа. Бөөр гэсэн үйлбэр дээр 14 сая төгрөг, уушиг гэсэн үйлбэр дээр 10 сая төгрөг, нүд гэсэн үйлбэр дээр 5 сая төгрөг тавьсан. Тэр нүдийн тавыг биш нь тавьчихгүй. сүслэгтэй бөөрөө даруул үсдэг шүү дээ. Тэгэхэд энэ чинь юу гэдэг юм? Яг юм хосороо ингэж хойно ингэж байрлах учраас бөөрөө ингэж дарж байгаа гэдэг юм. Тэгэхээр би бөөр биш. Тийм л дээ. Гэхдээ Уушиг төвшний хувьд тэр чинь хөдөлгөөнгүй байж. Нүд бол нэг төвшөнд юм байна. Яг жижиг том байдаг л ба. зарим хүнийх дайди. Нүдэн дээр тавьж яхаа оронд өндгөвчин дээр тавьдаг байсан. Яагаад? Өндгөвч өөр газар байдаг юм. Аагүй. Аа? За өнгөрсөн нэр. Үндгүч. Яна. Уушиг биш болж таарлаа. 10 сая төгрөг мөн доош унс, нийтдээ 15 сая төгрөг доош унчаад байна. Хэрвээ бөөрөл биш байх юм бол өндгөвч болж таарлаа. Самбайцхан өрхөм үзэгчдээ Монголын үндэсний боловсрол сүлт телевизээс хэрэглэн явуулдаг 50 сая уул шоу нэвтрүүлгийн ээлжид дугаар эхэлж байна. Энэ удаагийн дугаар маань гэр бүлийн тусгай дугаар юм а. Ингээд өнөөдрийн дугаарт оролцох гэр бүлийнхнийгээ угтан авцгаая. За, сайн байцгаана уу? За сайн байна уу? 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 За. Өнөөдөр 50 сая уул шоу нэвтрүүлгийн тусгай дугаар гэр бүлийн дугаар явж байна. За, ингээ гэр бүлээр хүрэлцэн ирсэн та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За, ингээ өөрсдөө манай телевиз үзэж байгаа үзэгчдэд, орон даяар үзэж байгаа үзэгчдэд товчхон танилцуулахгүй юу? За тэгээ энэ тусгай дугаарт бас гэр бүлийн усуд орох ёстой юм байна. Тэгээ би өөрийнхөө одоо гэр бүлийн гишүүд хүүхдүүдэд дагуулж ирсэн юм. Тэгэхээр энэ юу гэхээр боловсрол суваг телевиз, ТV коктейлийн хамт олон маань хамтарч хөгжилтэй гэр бүл гэж олон ангид одоо инээдмийн кино хийж байгаа. Тэгээд энэ кинонд одоо миний том охины дүр тоглож байгаа. Од гэрэл манай жижигсэн Цэн Давиш маань. За энэ манай дунд охин Тод гэрэл. Тод гэрэл тоглож байгаа. Жижигсэн Бадамт Цэг. Энэ манай хүргэн хүү. За. Тий. Одоо ирээдүйн хүргэн манай киноны одоо 40 ангит киноны бас төгсгөл рүү хүргэнээр орох юм байна. Тэгээ би одоо барыг төгсгөлийн зураг авалт явж байгаа юм. Тэгээ энэ манай дүлгөө юмч. Миний хүргэн хүү хүчтэй хүзүүний хамттай гэж хүргэн хүүгээ бас дагуулж ирсэн. За ингээ гэр бүлийн маань бусад гишүүд одоо төгсгөлийн ангийн зураг авалтанд ороод байж байгаа. Тун удахгүй бас телевизээр гарнаа. Энэ боловсрол суваг телевизээр гарах юм байна. За. Манай эмнэлгийн захирал. Ямдан. Ямдан. Зөв. Аава. Минийхөө одоо хэн бэ гэдгийг харуулна шүү дээ. За ингээ та бүхэнд нэвтрүүлгийн дүрмийг танилцуулъя. Нэвтрүүлэг маань 8 асуулттай. 1-ээс 4 дахь асуултууд 4 хариулт гарч ирнэ. 3 дээр нь та бүхэн мөнгийг байршуулах боломжтой. 5, 6, 7 дахь асуултууд 3 хариулт гарч ирнэ. 2 дээр нь мөнгийг байршуулах боломжтой. Хамгийн сүүлийн 8 дахь асуулт 2 хариулт гарч ирнэ. Аль нэгэн дээр нь мөнгийг байршуулах боломжтой. Бүх асуултыг бодох хугацаа 1 минут. Сэдв бол өнөөдөр сонголт гэж байхгүй. Зөвхөн нэг л сэдв гарч ирнэ. Гэр бүлийнхэн маань сэдв гарч ирэнгүүт түүнийг дөрүүлээ хар зогсож хагаад за энэ хоёр маань үлдъя. Нөгөө хоёр маань одоо төр суужээ гэд хоёр нь тайзнаар үлдээд хоёр нь тусгаалan бэлдсэн өрөөнд дотор орж нөгөө хоёроо дэмжиж суунаа гэсэн үг. За нөгөө өрөөнд сууж байгаа хүмүүстэйгээ ингээд нэг нэгээрээ солигдно гэсэн үг. Харин нэг суусан хүн дахиж гарч ирэхгүй. Ийм дүрмтэй 8 асуулт хүртэл мөнгөндөө хурж болно. Та дөрвийн 50 сая төгрөг. Ингээд 50 сая төгрөгтэй боллоо. За. Нэг хурцлд бас нэг ясна зүгээр үү? Дараа нэг юмсан. Харин яах вэ? Чи хурж үзнэ үү?
тэгж аяг шуналтай очих гэдэг. Би чамайг хараад байгаа. Анзаараад байгаа. Ямар хүн манад хөргөө авах гэдэг энэ үг би хараад байгаа. 50 сая он шоу нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар бол гэр бүлийн дугаар, тусгай дугаар байгаа. Ингээд манай өнөөдрийн дугаарт бол эмч Ёндангийн гэр бүлийнхэн маань хүрэлцэн ирсэн байна. Та дөрөвт 50 сая төгрөг байна. Надад 8 асуулт байна. Тоглолтоо эхлэе. Дуу хөгжим. За ямар ч дуу хөгжим байж болно. Амархан сайхан. Гэхдээ амархан гэж хөө энэ хөгжмийн зохиолч мохот тэгээ дээрс нь хөгжмийн зэв. яруу найрагч Тэгээ одоо сүүлийн үеийн хөгжмийн урсгалууд байж болно. За би өстө байхгүй. Зүгээр зориг хиймэр дагд юм аа. Зүгээр л явъя. Сайхан. За хэн хоёр ч нүдгүү. Харин аав бол тодорхой. За аав хинтэйгээ үлдгүү. Аав сонгол аваад. За дуу хөгжим дээр одоо хүүхдүүд хэн нь үлдээ гэж бодож байна. Би бас хөрвөө хүүгээ бас одоо ямар юм бэ? Сүүл хэрэгтэй юм дээр хэрэглэж. Хэрэгтэй юм дээр бас хүүгээ ашиглая. Миний За, хүүгээ тэгээ. сунхаар явсан. За За юу тийшээ. Тийшээ. Амжилт. Ямар муухай юу юм бэ? Сандраад байгаа юм. Амжилт хоёроо. Оролцогчдын маань нэг дэх асуултын сэдэв бол дуу хөгжим гэдэг сэдэв гарч ирсэн. За аав маань бол дунд охиноо авч үлдсэн. За хүргэн болон том охиноо бол сэлгээний тамирчдын суудал руу оруулсан байгаа тийм ээ. Эхний асуултыг бол ямар ч байсан дунд охинтойгоо давж гарья гэж шийдсэн байгаа. Одоо ингээд дэлгэцэн дээр 4 хариулт гарч ирнэ. Нэгдүгээр дэлгэц тоодог бяцхан ангаахай. Хоёрдугаар дэлгэц нугасны муухай дэгдээхэ. Гуравдугаар дэлгэц ойн хүрэн баавгай. Дөрөвдүгээр дэлгэц олон янзын шувуунууд. Тоглоом хэмээх хүүхдийн дуунд эдгээр амьтдын аль нь дуулагддаггүй вэ? тоглоом. Тоодог нугасны ангаахай, нугасны муухай дэгдээхэ, ойн хүрэн баавгай, олон янзын шувуунууд. Тоодог бид Цаг явсан. ангаахай ай хүрэн баавгай олон янзын шовонод Зөв охин авч үлдээ. Яна тэ. яана Цагийг зогсоох уу? За тэгээ. Ха? Тэгээ. За цагийг зогсоо гэдэг баяр үргэе. За оролцогчд маань нэг дэх асуултандаа хариулсан байна. Тоглоом гэдэг дуунд эдгээр үгнүүдийн аль үг нь дуулагддаггүй вэ? Аль амьтан нь дуулагддаггүй вэ? Гэсэн асуулт байна. Тоодог бяцхан ангаахай, нугасны муухай дэгдээхэ, ойн хүрэн баавгай, олон янзын шувуунууд гэсэн 4 хувилбараас нугасны муухай дэгдээхэ гэсэн хувилбар дээр 50 сая төгрөгөө бүгдийг тавьсан байна. Яагаад тавьсан? За манай одоо дунд охин маань цэцэрлэгээр их хүмүүжсэн л дээ. Тэгээд ер нь цэцэрлэгтээ орж ирээд олон янзын дуу, хүүхдийн дуу муу дуулдаг байсан. Тэгээд тэрний дачхавья гарч ах шиг байна. Цэцэрлэгийн багш нар маань бас сайн заасан байна. тоодог бяцхан ангаахай гэдэг айн бүрэн байгуулч ингэж гэдэг. Хөдөлгөөнтэйгээр. Тийм тэгээ олон янзын шоунууд дэр ингэдэг. Тий. Нугасны муухай дэгдэхээ гэж аах. Нуусны мухад игдэхээ бол манай нөгөө үлгэр. Тийм үү? Тэгээд За оролцогчд маань хариултандаа итгэлтэй байна. Зөв хариултыг харцгаая. ёо. За оролцогчд маань нэг дэх асуултаа амжилттай давж чадсан. Үнэхээр нугасны муухай дэгдээхэ гэж дуулагддаггүй юм байна. 50 сая төгрөг бүрэн бүтнээрээ байгаа. Одоо бид хоёр дахь асуултын сэдвийг харах гэж байна. Хувцас загвар. За оролцогчдын маань хоёр дахь асуултын сэдэв бол хувцас загвар гэсэн сэдэв байгаа. Одоо дэлгэцэн дээр 4 хариулт нь гарч ирнэ. Нэгдүгээр дэлгэц Иесусийн дуртай өнгө. Хоёрдугаар дэлгэц хойд туйлын далбааны өнгө. Гуравдугаар дэлгэц харанхуйд танигдахын тулд. Дөрөвдүгээр дэлгэц Coca-Cola-ны реклам. Юутай хаваа. Санта Клаус улаан өнгийн хувцастай байдгийн шалтгаан
эдгээрийн аль нь вэ? Иесусийн дуртай өнгө, хойд туйлын далбааны өнгө, харанхуйд танигдахын тулд Coca-Cola-ны реклам. За явда. Юу заяа. Есүсийн дуртай өнгө гэхэлэр одоо нэг Есүс өөрийнхөө дуртай өнгөр Санта Клаусыг магадгүй нөгөө эн чин Америк талтай юм чин тийм байж болох юм. Гэхдээ хойд туйлын далбааны мэдгүй. Ер нь зөвхөн Coca-Cola-ны реклам дээр Санта Клаус их гардаг даа тийм. Шинжил болохоор нэг удаа авчихсан. Энэ харанхуй танигдахгүй тул муу. Тэр нэг кола. Үгүй Иесус гэдэг чинь яа тэр зүгийг 34 секунд Тур. Есүс хойд туйл дээр тавьчих. 25 секунд үдсэн байна. Иесусийн дуртай өнгө гэдэг дээр тавь. Харанхуй танигдахын тулд гэж. Харанхуй биш үү? Юу юм бэ? Иесусийн дуртай өнгө гэдэг тавь. Гүй хойд туйл дээр тавьчих. Одоо 4 цаг дуустаа. Харанхуй танигдахгүй тул. За оролцогч маань хувц цаг өгсөн сэдвийг хоёр дахь асуултын сэдв болгон хүлээн авсан. 4 хариулт гарч ирсэн байгаа. За харанхуйд танигдахын тулд гэсэн хувилбарыг яагаад орхисон бэ? Би зүгээр яг бодчих юм. Тас харанхуйд улаан өнгийн хувцс бас нэг их ядгараад ах хувцс биш. Тийм үү? Тий, ер нь бол улаан гэдэг чинь одоо ингээд харанхуйд бид нар улаан өнгийн хувцс харъя гэж бодохгүй шүү дээ. Тэгэхээр харанхуйд хүн аль болох цайвар өнгө өмсчээж ядгарна шүү дээ. Аа. Тий, тэгэхээр тэрийг орхичвуу. Тэрийг л ер нь орхичлаа. Хойд туйлын туяа гэж нэг сони юм байдаг шүү дээ. Тий. Маш их сони ингээд улаан өнгө байдаг байхгүй. Туяанд бол улаан, ягаан, хөх, цэнхэр гэдэг тэр хойд туйлын тэр өнгийг үзэж харуул бас их сонио. Coca-Cola-ны реклам гэж юу? Аавс асуугаар. Coca-Cola ч өөрөө зүгээр улаан өнгийг бэлгэдэ явдаг. Тийм үү? Тэгээд ер нь дэлхийд дахинд юу гэдэг нь одоо мэдгүй бидний мэдэх одоо энэ хойд Орос ч гэдэг юм уу бид нэр рекламыг харж байхад ихэвчлэн Санта Клаус кола гэх рекламдах маягтай. Coca-Cola-ны нөгөө одоо рекламны одоо машин дээр одоо Санта Клаусыг дүрслээ үзүүлсэн байдаг. Одоо ялангуяа бид нар одоо шинэ жилээр 31 хүрэхийн өмнө бол ер нь тувд Санта Клаус Coca-Cola-ны реклам хоёрыг хамт үздэг шүү дээ. Оролцогч маань Иесусийн дуртай өнгө гэсэн хувилбар дээр 12 сая төгрөг тавьсан байна. Хойд туйлын далбааны өнгө гэсэн хувилбар дээр 9 сая төгрөг тавьсан байна. За үлдсэн 29 сая төгрөгийг Coca-Cola-ны реклам гэсэн хувилбар дээр тавьсан байна. Харанхуйд танигдахын тулд улаан өнгөтэй байд хувцсыг сонгосон юм а гэдэг хувилбар дээр бол мөнгө тавиаг байгаа. Зөв хариултыг харцгаая. Биш юм байна. 12 сая төгрөг доош унда Иесусийн дуртай өнгө бол биш юм байна. За, захаасаа биш гэж яваад байна шүү. Яна. Арай одоо харанхуй танигдахгүй тулд нэг 21 сая төгрөг доош унда тэр вэ Coca-Cola-ны реклам байхад оролцогч маань 29 сая төгрөгөөр төлөвлөгөөг цааш дөрвөлжлүүлж болно. Харин харанхуйд танигдахын тулд гэдэг хувилбар байх юм бол нэвтрүүлгийг өндөрлүүлэхээс өөр аргагүй болох нэ. Харин харанхуй танигдахын тулд цагаан л өнгө авсан юм. Тийм тод тий. Тийм. Яа. Юу? Кола гэхдээ Аавта мөргөө. За, оролцогч маань хоёр дахь асуулт нь. Гүг харин бүүдэд шууд ороод хийчих гээд байх чинь. Мөнгө аваад. За ямар ч байсан бадам цэцэг маань бас нэг аминд орлоо бас. Би өөрийн боловсрохад байсан яа. За олж. За ингээ оролцогчд маань 3 дахь асуултад авч чадсан 14 сая төгрөг тэдэнд Бүр 14 сая сэдвийг харах гэж байна. Манай нэвтрүүлгийн ивент тэтгэгчдэр санхүүгийн боловсролыг дэмжигч Голомт банк, Туркийн цэвэр жимсний шүүс Тамек брэнд бидэнтэй хамтран ажиллаж байгаа байлаа. Бид одоо 4 дахь асуултын сэдвийг харах гэж байна. Тоглоом. Тоглоом гэдэг чинь. Би ёстой тоглоомд марах хүн шүү дээ. Цом ах юм.
тий, манай одоо хамтарч тоглосон одоо бадам цэцэг маань бас үүргээ их сайн биелүүлээ те. За. Би бол одоо маш их баяртай байна. Да. За тэгээд тэнд сууж байгаа хоёр хүнээс бас өөртөө Хэн нь ирвээр байна гэж юу? одоо ирүүлэе гэж чадахгүй. Тэд нар ч өөрсдөө хин нэг нь хараад ирээ. Та хэнийг нэг сонгож байна? За тоглоом манай хоёр юу ярьж байгаа хайлт нэг нь ирж байгаа бах гэж найдаж байна. Тоглоом чи дэрж байна. Цоомоо гэж. За. Тэгэхээр цоомоо. За. За Бас ойлголоо. эрэгтэй хүн те нөгөө тоглоом тоглоом сонирхон би бол бас эмэгтэй тоглоом хүн. тоглодог юм шүү. За ойлголоо. За таныг тусгай мэдээ өрөөрөө үрж байна. Баярлалаа. За баярлалаа. За ингээд оролцогчдоо сэлгэхээр болсон. Тавсар ах маань бол өөрийн дунд охин болох бадам цэцгээ сэлгээний суудалд одоо тусгай мэдээ өрөөрөө явуулж оронд нь өөрийн хүргэн болох Соломон баярыг дуудсан байгаа. Ингээд Соломон баяраа угтаалцгаая. За таарын одоо дөрөв дэх асуултын сэдэв бол тоглоом гэдэг сэдэв байгаа. Тоглоом. Ямар тоглоом байхыг нь бол мэдэхгүй. Одоо дэлгэцэн дээр 4 хариулт гарч ирнэ. Нэгдүгээр дэлгэц 8. Хоёрдугаар дэлгэц 10. Гуравдугаар дэлгэц 12. Дөрөвдүгээр дэлгэц 20. Чи мэднэ. Чи мэднэ. Хоёул хамаг бол За. Гэлийн боолын зураг гарч ирлээ. Энэ зурагт стандарт хөзрийн нэг боолыг харуулсан байна. Энэ хөзрийн 4 боолын нийт хэдэн нүд тоглогчд харагдах вэ? Юу гэсэн? Энэ өдрийн 4 боолын. Өдрийн 4 боолын нийт хэдэн? За одоо энэ хөзрөн дээр бол жишээ нь 2 нүд наашаа харж байна шүү дээ. Тэгээ нийт стандарт хөзрийн бүх боолын 8 нүд наашаа харах байх вэ? Цаг явуулаа. Боолтой 8 юм шүү. 8 л шүү дээ. Жил мэдэн дээ. Бүгд чинь би мэдэх юм. Зарим боолынх нь 2 нүд харж яадаг биш үү? Харин. Чи яг хөдрийн тоглодог юм боддоо. Бүгд ийм 2 та надад зарим 4 байдаг юм шүү. Надад итгэв. зарим нь ингэ. Зарим нь ингэ. Боол. Тэр чинь 2 нүдтэй, дороо 2 нүдтэй 4. 8 12 дээр тавих ойлго хуугаад. Хуваасан дээр юм шүү тэгвэл. Яг мэдэхгүй үү? Шууд 8 юм шүү. Урагшаа авсаад хэдэн секунд 30 уу? Энэ удаа хажуунаас Урагшаа авсан хөдрийн юу байдгүй юм да. Тийм үү? Аа? За чи За 8 дээр авчихгүй. Та итгэхгүй. Та дүнээс фото тавьта. ганц хоёрыг жаа. За яг ингэж тавьчих. Цаг дууссан. Оролцогч маань тоглоом гэсэн сэдвийг сонгосон байгаа. Стандарт хөзөр буюу дэлгэцээр гарсан байгаа гэлийн боол. Түүнтэй адилхан яг цэцгийн боол, дөрвөлжингийн боол, бундангийн боол гэж 4 боол байгаа. Хэдэн боолын нүд нааша харж байдаг вэ? Гэлийнх дээр бол 2 нүд нааша харж байна. Нийтдээ хэдэн нүд нааша харж байдаг вэ гэсэн асуулт байна. 8 гэсэн хувилбар дээр ихэнх мөнгөө тавьсан байна. Харин 12 гэсэн хувилбар дээр 3 сая төгрөг тавьсан байна. 10 бол биш үү? Яг зөв. 20 арай учир нөгөө хөдрийн 2 удаа нааша харсан бас байж магадгүй. Тийм юм бол байхгүй. Байхгүй. Юу зүгээр хөдрийн нөгөө хүн нь шүү дээ. Хүн чинь бол боолоор яадаггүй шал өөр юм байдаг үстэй. Тийм тэр Ядаад ноён байдаг үстэй тий. Ноён хатан зөндөл юм байна. Тийм боол гэдэг энэтэй. 4 боол. Асуудалгүй зоригтой. За зөв хариултыг арцгаая. За 90 гүтг юм биш өсөрдөг юм уу? Ганц боолыг нааш нь харуулна гэж байх бах. Би дандаа хосоор нэг очихгүй. 2 харна хажуу тийш харцсан байдаг гэхэд 2 удааны нааш нь харуул зурж магадгүй гэж бодоос. 4 боолын нийт хэдэн нүд тоглогчд харагдах вэ гэж. Асуудалгүй л баймаар юм тий. Одоо шууд ингэн Энд одоо хэд харагдаад байгаа юм бэ? 2 л доо. 2 сард. Яг 2 байна уу? 2. Одоо 12 он. Тэгээ 12 он. Тэр аюуш нэг аюушигээ гаргаж ирэхгүй дуусчих юм бэ яа.
Би санагдаа өөрөө би ингэж гарч ирээгүй шүү. Таны дуудлагаар гарч ирсэн шүү би. 20 нүд бол байдгүй маа. Байхгүй байна. 12